За, болно. Nice. Би тэмлээ тоглох юм уу? Цөөр мөр. Энэ Best Buy ч одоо монголынхоор одоо юу юм? Номин электроник юм уу? За. BSB ч өөр юу гэдэг вэ? Okay. Электрон юм байна те. Тий. Номин электроникс BSB. Өөр. PC Mall. PC Mall. За, Америкийн PC Mall руу орох гэж байна. За, би ер нь бол аймар тийм нөө электрон юманд аягүй дуртай. Харин тэгж одоо чамайг дуртай болоо гэж бодоод. Hey guys, welcome to my хамгийн YouTube channel. алдартай блогер ирсэн байна Америкт. Монголын инфлюенсер. 1 million subs. Influencer, the future golden boy. USA. USA ирсэн байна. За. За, шууд ингээд би тэг асуудалгүй. Айгуу хаа. За, ингээд энэ Nintendo Switch, Nintendo байна, Switch. Энэ гэхдээ сая сүүлд гарсан юм шиг байна. And PlayStation Pro. Таны PlayStation Pro үү? Үгүй, зүгээр. За, энэ бол энгийн Slim байна. Xbox-ыг яагаад PS-ийг ялдаггүйг та мэдэх үү? Үгүй. Би ч гэсэн. Xbox зураглалаараа гоё гоё байдаг. Жоохон илүү байдаг. Гэхдээ хэрэглэгч нь PlayStation арай. За, энэ одоо юу вэ? Таны нөгөө нэг дэлгэц юм биш үү? За, энэ Японы. Вау. Lenovo чи ер нь хаана брэнд юм бэ? За, эндээс хэдүүлээ юу яах хэрэгтэй вэ? Монголын үнэтэй харьцуулж ээж л ерөнхийдөө яг энэ мэдэх хэрэгтэй л дээ. Та телевизийн үзүүлэлтийг хэр сайн мэдэх вэ? Энэ одоо юу л вэ энэ одоо? Үзүүлэлт байхгүй л дээ. Тийм ээ. Аймар нимгэн мөртлөө юм панорама curvy. OLED гэнэ. 240 Hz. Таны чинь 240 Hz билүү? Max нь 400 хэдэн юм. Миний чинь 180. Зүгээр би бол минийх чинь хамгийн basic баг. Энэ жишээ нь 249 доллар юм уу? Энэ Үгүй, наадах нь дэлгэцэн. Тийм байлгүй тий. За, энэ хэд юм? Энэ одоо Тийм? Тийм, 1400, 1800 ялгаагүй байгаа байхгүй. Энэ бол аймар кейс биш дээ. Энэ ийм дэлгэцээр ч одоо юугаа ч хийх юм ба. Энэ гэхдээ аймар харагдаж байна уу? Oh yeah. Та хэд ерөөсөө DK MK Mortal энэ тэр сонирхохгүй юм те. Одоо нэг Тийм шиг. Тэгээд уг нь Mortal сонирхох гэж үзсэн. Аха. TCL Америкт хэр алдартай вэ? За, яг нэг аягүй хямдхандаа л болдог шин. Тийм. Ер нь бол хямдхан. Гэхдээ үзүүлэлт нь Samsung-аас л. Гэхдээ хүмүүс ер нь дажгүй аваад байгаа юм. Би бол TCL-ийг хэрэглэж байгаа. Хямдхан. Samsung ч бүр ялгаагүй тайлцсан. Ялгаагүй үзүүлэлт гарна. Юу тэгээд Тэгэхээр тийм байхгүй. Sony Bravia, Samsung гэдэг чинь ингээд брэндээ дагаад аймар утгагүй брендийн өртөг нэмэгдээд байгаа. Нэмэгдээд байгаа байхгүй. QLED OLED хоёр юугаараа ялгаатай та мэдэх үү? Би ч гэсэн. Залаа. QLED гэхээр илүү нимгэн. Илүү олон өнгө. Квантын Одоо Neo QLED. OLED ч юм болохоор тийм хээрц өндөртэй. Одоо энэ хоёр шүү дээ, тий. Тийм. Ингээл харагдаж байгаа хэвээр шүү. Энэ бүр аймар гоё харагдаж байгаа. Одоо Гэхдээ энийг тодорхой нь энэ гэхдээ бас аймар харагдаж тий. Хөдөлгөөнөөс хөдөлгөөн хоорондын энэ хэд юм? Энэ арай үнэ биш үстэй. Юу яриад байгаа? Энэ юу гэж 1900 гэж байна. 2000 доллар гэдэг чинь 3 7 сая юу? 7 сая. 7 сая 200 юм уу? Энэ гэхдээ ямар брэнд юм? Samsung юм уу? Samsung ийм л байгаа л даа. Ус. Наад чинь юу Samsung юм. Яа, энэ 75, энэ 77. Танайх чинь 80 95 юу? 85. 85. 85 оны. Театр юм шүү. Аа? 100 ёо 100 чиг шиг. Том байранд бол нэг том харагддаггүй юм дөө. Тэгэхээр том байранд том л гоё тий. Том л шүү дээ. Тэгээд сольсон чинь бас том чинь бүр энэ одоо бараг юу үстэй. Зурагт тий. Тан руу ингээд тусчдаг. Лазер. Нөгөө нэг прожекторыг бодвол илүү гоё нэвтэршил. Тий. Прожектор чи өөрөө нэг тийм нэг сүүмгэр юм байгаад байдаг шүү дээ. Сүүлийн прожектор бүр ингээ HD болцсон. Зүгээр бараг ингээд шууд Тийм бүр яг телевизор шиг болцсон. тий. Асар тод гэсэн үг шүү дээ. Brightness аймар ингээд. Brightness. За, Nintendo бол угаасаа тэр чигээр өөрөө Mario байгаа. За, энэ нь бол скутер байх шиг байна тий. За, Монгол бол иймэрхүү юмнаас хог нэгээр ер нь Монгол байхгүй юм байхгүй дээ. Манай Америкт ч байхгүй юм байхгүй. Маа. Тэгээд тийш надаа. Samsung-ийн 30-ыг талбар. За, хайрттай энэнээс аваад өгч дөө. Аа? Цом одоо энэнээс аваад өгч дөө. Аа. Хол юм. Бичлэгэн дээр хотлоо хадлаа шаа. Бичлэгний боо юм уу? Гэхдээ гарууд юм тэгдэг байх тий. Юу тийм шүү дээ. Өөр энэ одоо бодвол нөгөө юу нөө? Энэ минь одоо ингээд дисплей нь аймар гоё харагдаад байгаа байхгүй юу? Юу iWatch байгаад байгаа байхгүй хаа. Одоо чинь тэгээд Нэг ийм цаг авчт юм билүү явахаас өмнө. Apple бол тэр угаасаа юу үстэй. Худлаа брэнд. Одоо юу л юм бэ? Энэ хэд энэний мөнгө нь 242 доллар юм уу? Энэ гоё ш. Наа чи гоё шүү дээ. Надад бол тэр юу Garmin гоё юм. Google Pixel Watch 4 гэнэ. Доо юм бандор юм дургүй. G-Shock мок жоохон дургүй. Ийм slim юмд аймар дуртай. Чи юу? Тэгээд би Өөрөө туранхай болохоор Тэ би тэ 39 юм. Тэр хааж байгаад ажил хоёулаа явж байгаа юм шиг. Хүмүүс тэгдэн штэ. Бандор байлаа. Угаасаа Америкт угаасаа. Энэ юу смарт тэл үү? Энэ юу штэ нөгөө Мета юу? Тэ. Мета. Үнэхээр хэн болж байна? Тамира болж байна уу? Тэр чигтээ фантастик. Хүчилсэн. Энэ гоё. Энэ минь аймар гоё юм билээ энэ. Би ч өөрөө Ray-Ban нүдний шил зүүх дуртай байхгүй юу? Хэдэн доллар хийж байна? Хүү аймар юм юм шүү дээ. Монгол чинь сайн 800 гэсэн шүү дээ. Тийм үү? Сая 500 сая 600 гэж байна. Камера. Listen. Хаач хүрээд. Хүү юу дуугараад байгаа юм бэ? Спикер тийм үү? Тэгштэй юм уу? Нэр аймар Аймар юм. Хүү яаж сонсогдоод байгаа юм бэ? Одоо ингээд бэм бэм бэм. Энийг авнаа. За, камера яаж сайхан юм? За, хоёулаа одоо энэ чинээс харъя заяа. Listen, listen. Ингээ тестлж үздэг болохоор гоё. Монгол тестлүүлдэг байхгүй. Аав тэг гох юм гээд. За, одоо Энд нэрээ нэг тус дуртай шүү дээ. 6 дарсан уу? Ингээд дарч тийм үү? Энэ юу гэж юм? Наа чи нэг юу байгаа гэж юм те. Энэ кноп биш. Харин дарсан. Аа, дарсан биш тараа. Оо, бас хүүрэн гарчдаг юм биш. Хм? Шөнө мөн ингээ яг ингээд унтчихсан чинь эндээс нь улаан гэрэл мөрөл хасаад нөө унтж байгаа охин мөхөн айлгаж гэж. Нэ? Яг чихэн дээр дороо шахах юм. Яаж тэгэж юм? Яг энд биш одоо. Яг энд. Танд бол юу ч сонсогдохгүй нөө? Тийм. Яг хөө зүгээр нэг жоохон нэг юуны юу юм бэ? Паржигнаад энэ зүгээр. Одоо нөгөө энэ яг юу шиг биш те? Хангалттай байна. Хангалттай. Тэгээ ингээд судалж байна. Харин чи. Я Ray-Ban. За 400 к. Энийг оруулаад заруул яг бол энэ тэгээд ийм юутай ирдэг байхгүй юу? Кейсэн цэнийг. Кейсэн цэнэглэдэг. Тэгээ дотор ингээ бууруулж та бууруулжгүй matte jet гэж загварууд байгаа. Энэ шүү дээ гарамж. Яг л явсаа. Тэр залуу Галаа гэдэг. Тэрээр од болохын хүслэн билээ. За буцаа нэг шаач. Энэ залууг Балаа гэдэг. За сайхан амарсан уу? Сайхан. За гоё дулаахан биш дээ. Тий, өнөөдөр чи 10 13 өдөр өнгөрөөц. Аа бид хоёр хотгоноороо алхаад гоё өглөөний алхалт хийж байна. Өчигдөр Чикагоос ирсэн. Гэхдээ надад бол хүйтэн санагдаагүй. Би нөө Монголын аймар хүйтэн газар ирсэн болохоор. Тэр чинь чиглэг газрын хүйтэн чи хуурай их газрын юунаас их зэвүүн хүйтэн байдаг. Ааха. А тэгээд Чикагод аймар том нуурын эрэг байт юм билээ. Бас яг ч далай гэж бол ярьдаггүй юм билээ. Тэр нь бол хязгаар нь харагдахгүй. Далай шиг тийм эрэг дагуух тийм билээ штэ. Тий. Яг нэг талынх нь. Аа яа. Тэгээд аймар хүйтэн, аймар салхитай. Тэгээ Windy City гэж нэрлэсэн. Тэгэнгүүтээ яг downtown дотор ингээд донтроо ингээ явангуут аягүй өндөр өндөр барилгатай болохоор салхи нь мэдэгдэхгүй хаачихдаг. Тэгээ яг Чикаго Windy юугаа downtown-аас гарангуут ингээд аймар салхитай нь мэдэгддэг. Тийм. Гэхдээ тэр салхи нь бол гэхдээ надад бас тийм аймар салхи мэт санагдаагүй. Зүгээр л Тэр чинь хүчтэй үедээ хүчтэй болохоор аймар ингэсэн тий. Намуухан үедээ. Намуухан. Тэгээд ер нь манай Чикаго хот бол нэр ойролцоогоор 20 мянгаас 22 мянга монгол хүмүүс ажиллаж амьдардаг тийм газар юм лээ. Жоохон судалгаа хийсэн. Тэгээд дэлхийн зах зээл дээр эдийн засгаараа эхний тавд ордог том хот юм билээ. Хөгжил дэвшлээр болон юугаараа үүх түүхээрээ болохоор эхний гуравт ордог юм билээ. Манай найз бүр яг downtown-ы 20 44 давхар байшингийн 24 давхарт нь байсан чинь тэр байр аймар гоё байсан. Тэгсэн чинь 1970 онд баригдсан байр билээ. За Richmond, Вашингтон, Виржиниа газар нутагт харьяалагддаг. Richmond гэдэг газар манай ах эгч хоёр амьдардаг юм. Тэгээд тэр нэрцэн байж байгаа шүү. Тэгээд энэ газар бол үнэхээр тайван, бие биедээ хүндэтгэлтэй амьдардаг тийм үнэхээр гоё газар байна. Яг байгаа. Hello! Merry Christmas, guys. Merry Christmas. Тэгээл цас тэгтээ бас хаяа нэг ордог заяа. Тийм. Хүмүүс нь хүртэл аягүй тайван газар байна даа. Подолктой явхад л таарахгүй гэдэг чинь өөр аймар дулаан гэсэн. Hello. Merry Christmas. Thank you. Тэгээд ингээл хүмүүс нь бүгд би нөө өөрөө Оросд олон жил сурсан болохоор бас нөө Оросч бас аймар нийтжтэй. Тийм учраас иймэрхүү газарт аймар хурдан тасчих юм шиг байна. Англиар ярьж чадахгүй ч гэсэн тий. Ингээл. мэддэг бүхүүгээ холиод яриад суралцаад мэдж аваад илүү олон хүүхэдтэй болоод ингэ явахад бол аймар. Одоо цаг 7 цаг 7 минут болж байна өглөөний. Go to gym. Аймар гоё байна гадаа. Gym дээр уулзацгаая.